Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэндээ дэлхийн мэдээг хүргэе. Анхаарал хандуулж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дэлхийн технологи онцлох үйл явдлын мэдээлэл өргөхөд бэлэн боллоо. Студид олон улсын төлөөч ган тулах сэтгүүлч орчуулагч Баатар ажиллаж байна. Тэгэхээр энэ 7 өдрийн давуу гарагт Бурунди улсад сонгуул болсон байгаа. За энэхүү сонгуулийг нэгдсэн үндэстний байгууллагт үгүй Африкийн холбоос хүлэн зөвшөөрөхгүй байгаа гэсэн ийм мэдээлэл ирсэн байгаа. Тэгэхээр өнгөрсөн оны 12 сараас бол авхуулаад Бурунди улсад улс төрийн нөхцөл байдал бол хурдцсан. Харин энэ оны 4 сарын 26-ны өдөр Бурунди улсын ерөнхийлөгч Пьер Инкуринза гэдэг хүн 3-р удаагаа ерөнхийлөгчийн сонгуульд бол оролцоно гэж мэдгэсний дараагаар тус улсад эмх замбраагүй явдал гарч ирсэн юм а. Ингээд энэ 7 хоногийн даваа гарагт Бурунди улсад парламентын сонгууль боллоо. Энэ нь ерөнхийлөгчийн сонгууль биш парламентын сонгууль байсан гэдгийг онцлон тэмдэглэхийг бол хүсчүүл байна. Яг ийм тулдаа харьцангуй гайгүй өнгөрлөө гэж хэлж болох юм а. Парламентын сонгуульд сонгогчдын эрс хамгийн муу байсан гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Бурунди улсын ерөнхийлөгч Пьер Инкуринза өөрөө цагаан цамцтай ундаг дугуй унчсан ирж бол байхыг бол бид түрүүн харсан. Ерөнхийдөө нийслэл Бужумбура хотод сонгогчдын эрс хамгийн муу байсан юм а. Европын орнуудад аливаа сонгуул бүх ард түмний санал хураалт бол улс төрийн нөхцөл байдлыг бол тогтворжуулах хүчин зүйл болдог бол Африкийн орнуудад яагаад ч юм эсэргээрээ үйлчилдэг хууль Бурунди улсад дахин давтагдаж бол байхыг бид харж бол байна. Бурунди улсын сонгуульд 3.8 сая хүн оролцох ёстой бол байсан боловч улс төрийн 17 нам уг сонгуулийг бол эсэргүүцсэн учраас энэхүү сонгуульд бол үндсэндээ ганц хоёрхан нам оролцож байгаа гэж хэлэхэд бол болох юм а. Одоо тус улсад сонгуулийн аюул өнгөрөөгүй 7 сарын 15-нд ерөнхийлөгчийн сонгуул бол болох юм а. Бурунди улс бол Африк твийн орнуудаас нэг онцлогтой нь юу вэ гэхээр энд хути болон Туутсийн үндэсний дөрвөгчд байдаг юм а. Энэ нь тус улсын нөхцөл байдлыг маш аюултай болгож байгаа юм а. Үзэгчдээ дараагийн мэдээлэл хүргэе. Тэгэхээр Европын олон улсын валютын сан за энэ грекийн үрийн асуудлыг бас энэ сарын 31-ний өдрөөс 30-ний өдрөөс шийдвэрлэх ёстой байсан. Тэгэхээр энэ нөхцөл байдал бас грекийн эдийн засгийн бас нөхцөлөдөг улам дамжуулт зад грек улснаас олон улсын валютын санд төлөх ёстой байсан 1.5 тэрбум бас өрийг төлсөнгүй. Тэгэхээр энэ нөхцөл байдал ерөөхдөө яаж бас цаашаа үргэлжлэх бол? Тэгэхээр грек улсын хувь заяаг энэ 7 хоногийн ням гарагт шийдвэрлэх гэж бол байна. Энэ өдөр грекийн бүх ард түмний санал хураалт болж олон улсын зээлдүүлэгч тухайлбал Европын холбоо, Европын төв банк, олон улсын валютын сан мөн үе олон хувийн зээлдүүлэгч нар болон траст хеж фондуудаас авсан грек улсын дааж давшгүй асар их өрийг зөвхөн еврогоор л тооцоод үзэх юм бол хамгийн багаар бодоход 250 тэрбум еврогийн энэхүү асар их өрийг төлөх асуудал дээр олон улсын зээлдүүлэгч нарын тулгын хүлээлгэж байгаа болцлыг хүлэн зөвшөөрөхгүй үгүй юу гэдэг тал дээр грекийн бүх ард түмний санал хураалт болох ёстой юм а. Энэхүү санал хураалтын өмнөхөн грек улсад нэгэн аюултай зүйл болсон. Юу вэ гэхээр 6 сарын 30-ны 12 цаг тэгтэг минутанд грек улс олон улсын валютын санд төлөх ёстой бол байсан мөнгө төлөх бол ёстой байсан юм а. Гэтэл 1.5 тэрбум еврогийн энэхүү ээлжид өрийг төлж чадаагүй болохоор нэг ёсондоо грек улс техникийн хувьд дефолт буюу дампууралд бол орж ул байна. Энэ 7 хоногийн даваа гарагаас бол авхуулаад грекийн банкнуудыг бол хааж мөнгөний ATM машинуудаас нэг хүн өдөрт 60 еврогоос бол илүү бол мөнгө бол авахыг хориглосон юм а. Учир нь грек улсад евро гэдэг нэртэй энэхүү төлбөр тооцооны энэхүү хэрэгсэл ерөөсө ховордож эхэлж байгаа юм.
Грек улс бүрэн хямралдуул орохгүй тулд аргагүй эрхэнд энэхүү арга хэмжээг бол авсан юм а. Үүний улмаас дэлхийн даяар санхүү мөнгөний хямрал болж хөрөнгийн биржүүд дээр дор хаяж 50 тэрбум еврогийн үнэт цаас алдагдлаа. Одоо грек улсад банкнууд нь хаалттай. Банкнуудын хаалган дээр тэтгэврээ хүссэн тэтгэврийн хөгшид бол очролчсон, нөхцөл байдал бол маш хүнд үл байна. Ийм нөхцөл байдалд грек улс олон улсын валютын санд төлөх өрөө төлөөгүй болсон. Энэ 7 хоногийн ням гарагт маш аимшигтай үйл явдал болж магадгүй гэдэг сэжиг таамгийг улам ихээр төрүүлж байгаа юм аа. Энэ нь дан ганц грек улсын ард түмний хувьд бол аюултай төдийгүй. Еврогийн бүсэд бол багтаж бол байгаа өөр 17 орны ард иргэдч гисэн аюултай юм аа. Учир нь энэ нь Европын холбоог тэр чигт нь дөргиулж Еврогийн бүсийг задлан бүснүүлж бол магадгүй аюултай санхүүгийн шуурганы эхлэл байж магадгүй юм аа. Тэгээд үйл явдал хэрхэн өрнөхийг харахаас өөр аргагүй болоод байна. Үзэгч тахнда дараагийн төлөв хөргий. Америк нэгдсэн улсын нутаг дэвсгэртэй ойрхон байдаг за Порто Рико улс бас 75 сая 72 сая тэрбум 72 тэрбум Америк нэгдсэн улсын бас мөнгө нэрвт доллар болох за энэ хүү өрийг бас төлж чадахгүй гэсэн ийм мэдээллийг бас өгсөн байгаа. Тэгэхээр бас Порто Рикогийн хувьд бас нөхцөл байдал өнөхөр бас хүнд болж байгаа шүү байна. Тэгэхээр грек улс 5 жилийн туршид дампууралд бол орох аюулын эрмэг дээр бол амьдарсаар бол ирсэн. Тэгвэл грек улсын замаар өөр нэг улс замнахад бэлхэн байгаа нь энэ 7 хоног тодорхой болсон юм а. Энэ бол Америк нэгдсэн улсын эзэмшилд бол байдаг. Ард иргэд нь Америк нэгдсэн улсын паспорттай Порто Рико гэдэг арал юм а. Порто Рико арал 72 тэрбум долларын асар их хэмжээний өрөө төлөх ямар ч найдлахгүй болсон гэж тус улсын амбан захирагч Алехандро Падилья мэдгдсэн. Ингээд Алехандро Падилья Америк нэгдсэн улсын засаг захиргаанаас яг үнээр нь хэлэх юм бол Америк нэгдсэн улсын конгресст хандаж тус улсыг дампууруулж өгөх зөвшөөрлийг бол гуйлаа. Хэрвээ Порто Рико арал дампуурснаа зарлаж чадахгүй бол энэхүү 72 тэрбум долларын өр улам бүр нэмэгдсээр бол байх юм а. Үндсэндээ Порто Рико арал ийм их өрийг бол хоримтлуулсан түүх нь грек улсад өр хоримтлагдсантай яг адилхан. Өөрөөр хэлбэл төсвийн алдагдлаа нөхөхийн тулд тус арлын эрх баригчид зээл авсаар бол байсан юм а. Энэ нь яг манай Монгол улс дахь нөхцөл байдлаар ч гэсэн яг адилхан. Өөрөөр хэлбэл ардчилсан улс орны засаг захиргааныхан ирээдүгэ болж чаддгүй. Сонгуулийн үеийн 4-5 жилийн цаатаас бол хойш харж чаддгүй учраас гадаад өр айчмаар нэмэгдсээр бол байгаад аюулд бол ордгийг энэ байдал бол харуулж байгаа юм а. Одоо Порто Рико улсын засаг захиргааны төлөөлөгчд төсвийн алдагдлыг дор хаяж 600 сая долллараар бууруулахын тулд тэтгэр нийгмийн халамжийн төлбөр саленг эрс багасгах санаатай бол байгаа маа. Мөн түнчлэн төсвийн орлогыг нэмэгдүүлэхин тулд биеэ үнэлэх явд хард тамигц зарахыг гисэн чөлөөтэй болгож бол магадгүй юм. Энэ бүхэн нь Америк нэгдсэн улсад гисэн муугар нөлөөлөх юм а. Тохон дээр дэлхийн технологи сонцлох үйл явдлын төлөв хүрглээ. Анхаарлаа татсан та бүхэнд баярлалаа. Сэтгэлтэн сэрүү мэтрэмж ойцаа. Хэрэглэгчийн үтэс 9333 9001. Таны санал бидэнд өгдөө. Талг чигэр хүзэл компани. Би тэглгүй яах вэ? Та манай signature вакцины шинэ хэрэглэгч болох боломжтой байгаа. Яагаад гэвэл хүм болго энэ вакциг сонирх гэж ирдгэлтэй.
Би ямар багц сонхоо гэж юу? Жишээлбэл та сар бүр сүлжээнд хязгааргүй ярьж мессеж өчгөөс гадна босоо сүлжээнд 400 минут өнгөө ярьж 2 гигабайтын дата хэрэгтэй багцыг сонгох боломжтой байгаа. Яг тохирч байна. Баяр хүргэе. Та signature багцыг сонглоо. Гар утас. Сонсгүй яах вэ? Та багцад дагалдах гар утаснаас сонголтоо хийгээрэй. Арай бодлоон шатаа юм биш үстэй. Утасныхын төлбөр нь өндөр байх та. Харин ч үгүй шүү. Танд л хийж хэлэхэд гар утасныхаа төлбөрийг 100% хүртэл буцааж авах боломжтой. Тийм ээ. Signature вакцины шинэ эрхлэгчид ухаалаг гар утас худалдаж аваад утасны төлбөрийнхөө 100% хүртэлх хувийг эргүүлэн авах боломжтой боллоо. Mobicom. Нар хурдгширсан наадмын сүү бүх дэлгүүрт 780 төгрөг боллоо. Өвлөн их Монгол үнэний цэвэр сүү сайхан надараа. Push, keep pushing. Та болон таны гэр бүлийг эрсдэлд оруулах, аюултай өвчин тэгш шумуул болон хачигнаас бүрэн хамгаалах офшүршигчийг хэрэглэж зуны